Бүрэн чадлаасаа хальж ажиллаад ч хотын дулааны хэрэгцээ гүйцгэсэн. Хотыг хөдөлгөхгүй тул амгалангийн дулааны станцыг барьхаар өнгөрсөн 4-р сард гэрээ үзүүлсэн. Энэ дагуу шинэ станцыг хуучин ус 15-ын суурин дээр барьхаар шавыг нь өнөөдөр тавьлаа. Өнгөрсөн 4 сар гарны хугацаанд ус 15-ын ойролцоо гайлуудыг нүүлгэн шилжүүлэх, газар чөлөөлөх зэрэг ажлыг нийслэлийн засаг даргын тамгын газар эрчим хүчний яам хамтран зохион байгуулсан. Энэ ажилд нийтдээ 6 тэрбум төгрөгийн хөрөнгө зарцуулсан байна. Ингэснээр амгалан дулааны станцыг барих боломж нэгдсэн байна. Дулааны шугам 800 метрийн цаана эрдсэн байж байгаа. 700 мм шугам. Тэгэхээр энэ бид үтсэний ашиглаж энэ баян зөрх дүүрэг дээр барьж байгаа маа гэдэг хэлхийг үзэж байна. Дулаанд бол энэ асуудал ямар ч асуудалгүй холбогдоод ажиллаж гэсэн ажиллана гэсэн юм төлөвлөгөөтэйгээр бид ажиллаж байгаа. Эрчим хүчний яамнаас урт болон дунд хугацааны төслүүдийг хэрэгжүүлэхээр төлөвлөснөй нэг болох амглан дулааны станцын гэрээг түлхүүр гардуулах нөхцөлтэйгээр буюу гүйцэтгэгч компани ажлаа урьдчилан гүйцэтгэж хөгжлийн банк болон улсын төсвийн хөрөнгөөр иргэн санхүүжлэх нөхцөлтэй хийгдэх юм. Ингэхдээ хамгийн сүүлийн үеийн эко тоног төхөөрөмж бүхий станц байхаар төлөвлөсөн байна. Станцыг ирэх оны 8-р сарын 25-нд хүлээн авахар болжээ. Ингэснээр нийслэлийн зүүн хэсэгт амьдардаг айл өрх аж ахуй нэгжийг дулаанаар хангах боломжтой болох юм байна. Урьдчилсан тооцоололоор эхний ээлжинд 50,000 өрхийг дулаанаар хангахаар төлөвлөжээ. Хувийн хөвшлийн айл орон сууц, тэгээ барилга байгууламжууд, үйлдвэр ажиллагаанууд, компани, төсөлт байгууллага бүгд хамрагдана. Тийм бүчин чадлтай станц. Хотын зүүн хэсэг бүхэлдээ одоо дулаан хангамжаар одоо хангагдана. Улаанбаатар хотын өсөн нэмэгдэж байгаа дулааны хэрэглээг хангах зорилго бүхий амгалангийн дулааны станц нь 348 мегаваттын суурилгдсан хүчин чадалтай байх юм а. Ашиглалтад орсноор хотын зүүн хэсгийн дулааны дутагдлыг хангаж ойрын жилүүдэд шинээр нэмэгдэх дулааны хэрэглээг хангах юм а.